Бат дөржөөс их мөнгөтэй байв. За нийлбэр мөнгөний тус бүрт байсан мөнгөний зөрөөтэй харьцуулахад 13 их харьцах нь 3 байваа. За батын мөнгөний хэмжээг дөржийн мөнгөний хэмжээд харьцуулсан харьцааг олоо гэсэн. За тэгэхээр бат дөрж гэсэн 2 байгаа. За батыг бол x, дөржиг бол y мөнгөтэй байсан гэж үзэх юм бол бат бол дөржөөс их гэсэн учраас x-ээс y-ийг хасчих юм бол 3 гарна. Харин x дээр y-ийг нэмчвэл 13 гарна гэсэн нөхцөл бол өгсөн байгаа. За тэгэхээр эндээс бол их тоог болохтой бол яах вэ гэхээр энэ хоёрыг бол нэмээд 2 тоодаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл шууд энэ илэрхийлэг хоёр тэгшгэлийг бол хооронд нэмчих юм бол 2x y-үүд маань дарагч чинь 2x тэнцүү 16 буюу x тэнцүү 8 болно гэсэн үг. За тэгээ эндээс y олчвол y маань 5-тай тэнцүү авах нэ. За тэгэхээр батын мөнгийг бат бол 8 байгаа. Батын мөнгийг дөржийн мөнгөд бол харьцуул гэсэн учраас 5-8 гэсэн хариу буюу B хариу зөв байх нэ.